яг ийм эмчилгээ гэдгээс илүү бас эрүүл мэндийн одоо Монголын өнөөгийн нөхцөл байдал ер нь дэлхийн өнөөгийн хандлагатай бас олгож бас асууж таач бас энэ дэлхийн ертөнцөөр их явдаг юм шүү дээ. Орох дээр л гээл интернет ухсан, интернетээр хийсэн дэлхийн ертөнцид юу болж ийн гэж явдаг юм шүү дээ. Сүүлийн жилүүдэд манай Монголын эмч нар бол гадаад дотоод их явдаг болчихлоо. Харин худалдаа сайн талын зах зээлд орсны давуу тал нь бол дэлхийг таньж мэдж байна. Өнөөдөр бол ангаан ухааны хөгжил бол цаг минутаар өөрчлөгдөж байна. Тэр Америкийн эрдэмтдийн нээсэн эмчилгээ онцлогоо тэр судалгаанууд бол биднэрт бүгд ил тод бөгөөд хэрэглэх хэрэгтэй байдаг. Ангаан ухааны мэдээлэл бол тэгж лицензлэгдэж тэгж нөтх хоригддгүй шүү дээ. Одоо зохиогч эрхийн асуудал. Америк эмч яаж хэмжилж чинь яг тэр шиг бид хэмжлэх. Энэ бол бас нэлээд хүнлэг чанартай. Дэлхийн одоо арилжааны биш хүнлэг чанартай гэж. Хүнлэг чанартай. Дэлхийн ангаан ухааныг хэмж өнөөдөр бол хэрэгжилж болно. Ер нь шинжлэх ухаанд тулгуур суугчны бол энэ бол алсын хараатай маш одоо тийм зөв хөгжлөсөн. За манай Монголд одоо энэ хэрэг зэрэг би хамгийн их харамсч явдаг юм манай Монголд шинжлэх ухаанч байдал шинжлэх ухааны сэтгэлгээ ерөөсөй байхгүй байна. Одоо нэг гачин одоо сүлжээний гачин нэг компани коммерцгийн буюу худалдааны нэг тийм арилжааны тийм хүмүүст чинь айгүй хүчтэй ямар аймаар одоо хөдөлгөөний нөхцөл байдал нөтрүүлгийн өнөөгийн хандлага сорон зонгоор дард болгон чих шиг сахар багасгах чих шиг ийм хоолойн дотор ингээд тэгээ энэ бол нөтх ард түмний ерөнхий шинжлэх ухаанч биш ер нь бол боловсрол мэдлэгийн түвшин их доройтож байгаа юм шинж их доройтож байгаа. Ер нь аливаа Монголоор дуустдаг гэдэг би тэнд явахаа болоод бүтгэхээ болоод ямар ч ахицгүй дэвшлгүй болцсон юмудыг манайх оруулж ирээд тэр нь 1-2 жилдээ бүр цэцгэлж явах юм ер нь. Ийм нэг юм би их сэтгэл хамсдаг. Энэ залуучуудыг энэ боловсролын байгууллагуудыг шинжлэх ухаанч тийм сэтгэлгээтэй болгох юмсан. Шинжлэх ухаан гэдэг бол зүгээр нэг одоо доктор нэг баабар нэг хэлсэн байдаг ш гараал зөв нүдэ анаад чулууш тэгэхэд нэг докторын толгой хаах гэдэг. Энэ чинь бол шинжлэх ухаан биш юм байна. Тийм тэгэхээр бид нар шинжлэх ухаан гэдгийг бодитоор нь утгаар нь ойлгоод тэнд ингэ шундаг, мэдэрдэг ийм сэтгэлгээг бол энэ залуу боловсон хүчин ялангуяа эрүүл мэндийн салбарт шингээж өгөх систем байна. Энийг бол бид нар аюул хоригдуулж байна. Маш их хоригдуулж байна. Монголд нэг юм уур амьсгаа бас бий болсон байна. Энэ Монголын одоо энэ эрүүл мэндийн салбар таархан байна гэдэг юм уу энэ утгаараа бол хүмүүс маш гадагшилж байна. Гадагшаа маш хэмжлэгэнд явж байна. За ер нь эрх мэдэлтэй даргамнаар одоо хөрөнгө мөнгөтэй хүмүүс бол ерөнхийдөө бол гадаад улсад зорьсон дээр гэсэн ийм одоо тийм бүр тогтсон юм уу үзэл бий болсон байна. Тэ энэ бол одоо бас манай эрүүл мэндийн салбартай бас холбоотой юм болов. Ерөнхийдөө бол хүн чинь ард түмэн чинь юмаа мэдэрдэг, үнэлдэг юм байна. Тэгэд үнэхээр бол эрүүл мэндийн салбарын одоо хөгжил бол тэр гадаад явж байгаа орны төвшөнд хүрэхгүй байгаа нь бол ойлгомжтой байна. Тэрнээс ч тэр илүүдээ гарсан тэр нэг зүгээр нэг цаг заваа зугаацгаж байгаа асуудал биш шүү дээ. Энд чинь тэгэхээр бол энэ бол бодит үнэлгээ. Энийг бол нууж хаагаа яана инэ гэдэг асуудал биш. Зүгээр янз бүрийн мөнгөнд тооцоонууд байдаг юм байлаа. Маш их мөнгө гадагшаа. За энэ яагаад ингэж байгаа юм бэ гэхээр эрүүл мэндийн салбарын мань хөгжил энэч одоо мэрэгчлүүдийн мань ерөнхий чадвар үнэхээр дор байна. Сайн эмчнэр байна, сайн мэрэгчлүүд байна, цөөхөн байна. Яг мэрэгжилтэй, үнэнч, хайртай, дуртай, тэндээ тэргүүлэгч эмчнэр байна. Суур ерөнхий масс бол үнэхээр жоохон дор байна. Үнэхээр дор байна. Энийг бол энэ зөвшөөрөх хэрэгтэй. Одоо Солонгосын нэг önтэй нэг эмч нартай нэг Монголын сэтгүүлийн зүүн улсууд уулзсан байна. Тэгсэн чинь тийм хэлц гарсан байна. Монгол эмч нар шиг. Тэр Монгол эмч шиг гэдэг нөө сэтгүүлч чинь нэгэд асуусан байна. Тэгсэн чинь нөгөө хамгийн чадвар муутай муу одоо мэдлэг чадвартай гэж биднийг үнэлдэг болчихсон. Тэр онцлогоог нь хэлж гэнэ үү? Онцлогоо, эмчилгээний төвшин. Тийм. Тэгээд одоо нэг жоохон нэг мэрэгчлэтнээ муу хэлэх одоо юу гэдгийг одоо загас шүүмжлэх бол чи Монгол эмч шиг болоо юу гэж ингэж ийм бүр хэлцгэрсэн байна шүү. Тэгэхээр бол энэ үнэлгээ бол бас энд бол уурлаад ямар муу ичээд байх юм байхгүй. Энэ бол үнэхээр бол бид нар тэгж үнэлэгдэж. Нэг талаас бол энэ бол оромжиж байгаа юм шиг нэ. Нөгөө талаас бол бодит үнэлгээ бас үүсгэн. Энийг бол би бол бодитоор их тийм шүүмжлэлтэй зөв шүүмжлэлээр байна. Ер нь эрүүл мэндийн салбарын энэ нэг стандарт мэдлэгийн төвшин бол үнэхээр дор. Гэхдээ энэ эмчнэрийн донд ийм байт юм шүү. Германд бол жишээлбэл эмчнэрийн ёс суу гэж байдаг гэж. Эмчнэрийн ёсууд төр юу гэдэг вэ? Эмчнэрээ одоо юу гэдгийг тийм
үгүйсэхгүй гэх юм уу тийм байх шиг байна. Тийм үү? Ерөнхий тэр чинь бол нөө ёс зүйн хэмжээ хэмжээ энэ чинь аль салбарт байгаа. Тийм одоо ажил төрлийн мэрэгчлэн хамт ажилладаг улсууд, харьцдаг улсуудаа бол аливаа чиглэлээр нь дээш доош их асуудал ёс зүйн асуудал. Тийм. Тэгээ энэ бол ерөнхий зарчим. Зүгээр яг бодит байдлыг бол бид нар үнэхээр бол хүлээж авах хэрэгтэй. Үнэхээр манай эрүүл мэндийн системийн сургалт нь ямар байна? Төвшин нь ямар байна? Энэ ажиллаж байгаа сэтгхүү нөхцлүүд нь ямар байна? Энэ бүгдийг ингээд бодохоор бол бид нар бол яагаач байгаа. Энийг бол хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Би нэг том бол дэмжихэд биш одоо Германд ажиллаж амьдарч байгаа юм чи. Тэрний одоо нэг фейсбુક дээр үзчихсэн. Тэгээ тэнд бол ийм ярьсан ба. Одоо ингээд тэр чи өөрөө бас нэг ядаг ш нэг төрхтэй. Тэгээ нэг тэн дээр болох тэр за эмч нар эмч хүмүүс яах ёстой вэ гэхээр бол ингээд тэр эхийг өөрөөр нь төрүүлэх ёстой. Энэ бол эрдэм гэдэг. Энийг бол одоо ингээд манайх бол кейсэрээр хагалгааг авчдаг те. Энэ бол одоо яг имчилгээ юм биш юм аа. Энэ үнэхээр бол үнэн сэтгэл зүйн асуудал болчиход байгаа юм. Тэгээ энэ яагаад гэхээр бас системийн нөлөөтэй. Доогуур нь төрүүлэх эрсдэл өндөртэй. Одоо жишээлбэл ингээд базлалт өгөөд яг төрөхөд эхэлж байна. Яг одоо дүлээд төрөөд эхлэх чинь тэгтэл бол хүүн хүнсүүгөө орчихсон байг хүүхд. Тэгтэл бол тэр чинь хяндаг тэр мониторууд гэж байна. Базлалт өгөөлөнгөө зүрхийн цогцолт нь муудаад ирж байна. Тэгэнгүүт нь бол энэ төрөж чадахгүй маань гэд кесар хийхээс өргөх байгаа. Гэтэл бол манайх доогуур нь төрөхөд тийм хүндрэлүүд гарчих юм бол нөгөө энэ чимлэгийн байгууллага буруутай. Тэр хянах систем тэр аппаратурууд байхгүй байна манад. Ингээд ирэхээр бол зүгээр хурдхан шиг аюул ослохгүй зүгээр авчиг гэсэн ийм бодлого бол байна. Үнэхээр бол тэр нэг жоохон имширт. Энэ бол нөгөө талаас эхийн индэгдэл энэ төр гэдэг бараг л чи бараг нөгөө санаатаагаар хүн чулуугаар шидсэн юм шиг бараг тийм ойлголт төрөөд тэгэхээр бол тэнд индэгдэл гаргахгүй тулд бол ерөөсөө зүгээр толгой дараалал нь кэсрүүдэд авчвал ер нь бараг дээр ч юм уу. За эмгтээчүүд нь ч гэсэн бас нөгөө эрсдлээ бодоод одоо их ар гэрийн ч гэсэн авчвал зүгээр нь хагалгаа ичвэл зүгээр нь гэхээр тгийгээд. Энэ нэг буруу юм байгаа даа. Тийм буруу. Ер нь нэг бас нэг мэрэгчлэнтэй уулзаад хэлжсэн. Энэ Монголд одоо ийм хаалгааны давлгаа маш ирч хүч авч байна гэдэг. Энэ бол одоо тийм хэцүү хандлага биш байх гэсэн. Ер нь бол хаалгааг бол зайлшгүй бүр одоо тохиолдолд хийхээс биш одоо манайх шиг ингээд зүгээр нэг цэсэнд чулуу харангууд танд нэг уулынхаа харангууд ингээд авах гал ерөөсөө ингээд идэг огтлол хэрэгтэй тий. Тэр бол маш их буруу хандлага. Одоо бамбай улчирхаан дээр жишээ авахад бамбай улчирхааны чинь бол нэгэнтээ тэр хордлого өгөөд бамбайны үйл ажиллагаа нь өөрчлөгдсөн бол тэр төр зүр дардаг юм байна. Төг сэмчилгээ нь болохоор бол ерөөсөө тэр бамбайны үйл ажиллагааг нь бол зогсоох асуудал гэдэг. Тэр нь бол эдстопын йодоор одоо энэ эдстопор бамбайг чинь нална. Нөгөө талд нь бол хагалгаа хийн. Нөгөө илүүдл бамбайг нь аваад тавьчихна. Одоо нэг бамбай нэг 10 см байна гэх чинь бол 7-8-ыг аваа иччих юм бол 5-ыг аваа иччих юм бол үйл ажиллагаа нь 50% буурна шүү дээ. Гэх иймэрхүү юм. Тэгээд бол манайх бол хагалуулах галах. Гэтэл бол тэр яод суун хүчнэг гэдэг одоо зүгээр юм уугаад дарчдаг юмыг баруун найранд бол маш их хөргөн ирэлдэг. Ер нь хоолой огтлох асуудал байхгүй болсон. Гэтэл бол манайд бол огтлол. Тэр одоо нэг хэдэн жилийн өмнө санаж байна. Манай зохиолч Пүрүүга бол жишээлбэл бас сахарын өвчтэйгээр уруугаар ингэ твтээд тэгээ маргааш нь одоо ингээд хөлийг бүр ингээ гуяар нь тайрна гэдэг. За дахиад одоо хэрвээ муудах юм бол нөгөө хөлийг чинь тайрна сумгаа олно гэж байж хат манай зохиолч нар бас тийм байхгүй гэдээ очиж одоо манай энэ яруу найрч бэлэг сайхан зохиолч дорцоод ийм холноор аваад тэгээд хятадын юм шүү дээ бэж одод сэргийн имлэх тэгээд холбоо яриад тийш навч имжлүүлсэн. Тэгээд дараад нь тэнцээ би одоо манай аражгийн дарга энэ баяр сайхан хамтдаа хамт удраач ирэхсэн ирэхэд бол ерөөсөө тэр чинь ийм гуяар нь тайраагүй зөвхөн 4 уруугийн тайраал тэгэл имжлэх хийгээл идэгцсэн байсан. Тэгэхээр энэ одоо энэ хоёрын хооронд л их зөрөө байгаад тах шүү. Энэ чинь нөгөө манай ангаа ухааны хөгжил дорой байна. Сэтгэлгээ айгүй муу байна. Хөгжил тааруу байна. Нөгөөх юунаас энэ шүүх одоо нийгмийн юу нь бол тэрийг хүлээж авахгүй нь 2 дахь 3 дахь хийх асуудал гараад ирэх юм бол тэр чинь бол нөгөөд чинь дандаа буруу талаас нь тайлбарлагдах учраас баталгаатайгаар навч хийх гэж шүү дээ. Тэр нь бол дэндүү одоо агрессивны буюу харгисдах юм болоод. Үнэхээр ийм байгаад байгаа юм. Энэ бол зөвхөн эмчтэй холбоотой биш, нийгэм, сэтгхүү, хууль, эрх зүйн орчин бүх юмтай холбоотой байна. Тэгээд ихээр тухайн эмч бол
хурууга таарад болохоор ямиг бол тэр дээгүүр нь хөлийн тайрна гэдэг асуудал нь арай найдвартай юм бодож шít. Тий. Тэгээд ирэхээр бол нөгөөдөг чинь бол сүүлд нь хууль эрх зүйн янз юм үүсэхгүй бол яршаа зүгээр тэр чигт нь авчвал тэгээд тэр нь тэгээд зогсно гэсэн асуудал. Ер нь манай энэ эмч нартай холбоотой асуудал дээр ерөнхийдөө тэмдэглэлийн харьс маягийн хууль явж байсан шүү дээ. Тэр одоо хэрэгжиж байгаа юу? Тэр яваар шүү дээ. Хэвээр. Одоо гомд гарвал эмчийг одоо удамжинд хүний чулуугаар санаатаа цогцсон хүн одоо хүнд гэмтэл үүсгэхэд 8 жил авна. Эмч ажлаа хийж яваад хүний төлөө зүтгэж яваад санамсаргүй алдаа гарах нь. Эмч чинь ер нь ажил бол 50% эрсдэлтэй. Ер нь бол ингээд ирэхээр бол тэр хүн бас 8 жил ялах. Санаатаагаар хүн чулуугаар зодоод балдсан хүн хүний төлөө явж байгаад ингэсэн. Тэгэхээр хууль бол үнэхээр бол айгүй боловсроогүй биш байгаа. Ангаахт. Тэгээд энэ хуулиас болоод бол эмч нар бол нэгдүгürt бол юу гэдэг юм байна. Бүх одоо ихтгэл зүтгэлээ хайдаг юм байна. Аль болохоор хэрэгт орохгүй боддог юм байна. Хийх ёстой юмнаас зутаадаг юм байна. Хийхдээ бол одоо гарцаа байхгүй байдлаар нь л хий ярьшиг. Одоо өөрийгөө бодох нь шүү дээ. Өөд чинь хүн чинь өөрөө л одоо шийдвэр гаргахтаа тий. Тэгэхээр энэ бол би энэ нийгмийн сэтгхүү энэ хуулийн эрх зүйн орчин боловсронгуй биш багагийн асуудал. Би энэ эрүүл мэндэд шинжилгээ хийх юмс гэж боддог. Нэгдүгээр эрүүл мэндийн хууль эрх зүйн орчин өөрчлөх ёстой юм. Энэ хууль эрх зүйн бол нэгэнтээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тийм зарчим байдаг байхгүй юу? Тэр улсад эрүүл мэнд хөгжөөгүй байж бол нөгөө барайч, домч улсууд бол тэр эрүүл мэндийн үйлчлэгийг хийж л байг. Тэр нь биеиндээ тохирсон, биеиндээ сэтгэл ханамж өгдөг үйлчлэгээ бол байж л. Тэрнээс заавалчгүй тэр анагаахын орчин үеийн Америкийн төвчний ч гэх юм уу, Европын төвчний эмчилгээ хийсэнгүй, буруу юм хийсэн байна гэж ингэх үндэс байдаг байхгүй юу? Тэгэхээр нийгмийн хөгжлийг дагаад энэ хоёр хүн биеиндээ зогцоод ингэж байгаа тохиолдолд хууль шүүх оролцох айгүй буруу юм байна. Хоёр хүн та надад дэмжлүүлье, та нарийн эмчлүүлмээр байна гэд тэгээд эмчилгээ хийлээ. Нөгөөх нь цохид харахгүй юмуд янзын юмуд гарч ирж болно. Тэгээд тэр бол одоо нүүдх лам барайч дээр очиод эргэж шүүгдсэн хүн нэгч байхгүй. Эмчтэр ивчлүүлчихэд нөгөө эмчийн шин шүүгтүүлээд байдаг. Эмчигийн үйл шорон. Өнөөсөө шорон. Ер нь эрүүл мэндийн салбарыг алчлаа. Тэгэхээр нийгэм бол энэ яг оюутлага молгоо энэ юу илээ таван талхаа шилүү янзын доллар мөнгө яриалаа эрүүл мэндгүүд доллараар яах юм бэ? Ер нь Монголоос эмчийн тоогоор дэлхийд 1-2-т явдаг шүү дээ. Яшиг л шүү дээ. Сайн мэрэгчлэн, маш үнэтэй мэрэгчлэн ямар ч юм бодохгүй халж шүү дээ. Манайд одоо хууль эрх зүйн орчингоос илүү бас юу байна уу? Одоо нэг ингээд яриад байна шүү дээ. Ингээд манайх одоо нэг эрүүл мэндийн салбараар нэг юм нэг социалист системч биш тий? Одоо нэг капиталист системч биш гэдэг. За өөрөө нэг тийм зүйлийг бас хэлээд байдаг та. Ер нь эрүүл мэндийн салбарыг алчлаа. Энэ 20 жил. Тэгээ бүр улс орон бид нар яг последний могхан гэдэг коммунизмын сүлд нь бид нар маш сайн сургагдаж, маш сайн сэтгэлээр бэлтгэгдсэн юм шиг шүү дээ. Би бол 81 он төгссөн. Тэгээ 90 оноос хойш одоо ингээд яасан чинь бол энэ коммунизм ч биш, энэ капитализм ч биш, энэ зах зээлийн ч биш, ингээд очиод албан хүчээр ингээд тэгээд дээрэс нь баахан дарамттай, дээрэс нь энэ сайхан одоо интернет дээр хөгжөөд сайхан мэдээллийн их тийм өргөн орчинтай энэ нь дандаа эсрэг юм хийдэг. Ингээд ирэхээр эрүүл мэндийн систем чинь нэг хар толбос шиг юм болоод байна. Эрүүл мэндийн системийг ингээд алаад ирэхээр эрүүл мэнд рүү орох эмч сайн мэрэгчлэн байхгүй болчихлоо. Хүн нэг байглаасаа өгөгдсөн генийн одоо чадвартай сайхан он сурдаг одоо чадварлаг юмсууд байна шүү дээ. Дээрүүд бол миний хувьд бол он сурлахтнууд анхаарах ордог байл. Бас багшийн дээд сургууль руу тий. Багш эмч хоёрыг багш эмч тэгээд одоо олон улсын харилцаа энэ гэдэг тийм гол одоо физик математик гэж явдаг байлаа шүү дээ. Тэгсэн чинь одоо эмч рүү орох тийм онц сургалтууд байхгүй. Яагаад гэвэл энэ олон жил бэлтгэгдэнэ. Одоо анхны чинь 6 жил. Тэрний дараагаас бол 5-аас 10 жил одоо нийтдээ бол 10 хэдэн жил сурч ээж сая эмч болно шүү дээ. Тэгээд цалин баг. Тэгээд дээрэс нь нийгмийн шахалтаа одоо буруу мэдээлэл маш их өндөртэй. Ямар ч тийм нэр хүндгүй болгочлоо энэ чинь. Хариуцлага өндөр. Хариуцлага өндөр.
цалин амьдрал нь муу. Эрсдлэгтэй. Ингээд ирэхээр хүн нэмж болно гэдэг асуудал байхгүй болчихж байна. Энэ цаана юу болж байгаа нөхөр бол эрүүл мэндийн систем тэр чигээр оюуны хомсдол руу орчиж байна. Энэ оюуны хомсдолтой эрүүл мэндийн системийн ажилтнууд чинь цаашдаа хөгжилгүй тэм салбар болж байна. Тэгэхээр нийгэм бол энэ тэр яг оюутлага молгоо энэ юу илээ 5 талхаа шилүү янзын доллар мөнгө яриад энэ эрүүл мэндгүүд доллараар яах юм бэ ер нь. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарыг эрүүлжүүлэх хэрэгтэй юм. Яг тэр одоо зах зээлийн систем рүү н оруулах хэрэгтэй юм. Тэр даатгал маатгалын бол их зөв хийх хэрэгтэй. Ерөөсөө энэ системийг бол зах зээл рүүнд оруулаач гэж шаардах хэрэгтэй юм. Ерөөсөө бараа худалдан авдаг зарчим юм чинь. Ерөөсөө бараа үйлдвэрлэдэг зарчим юм чинь. Үйлдвэрлэл. Тэгээд ирэхээр яг энийг тэр систем рүү н оруулахгүй бол энэ салбар тэр чигтээ суураараа үндсээрээ буруутчлаа. Тэгээд өнөөдөр маргааш нэг сайн муу юм чинь энэ гэж ярьдаг асуудал бол жижигхэн. Цалин бага байна гэдэг бол жижигхэн. Тэгэхээр бол энийг тэрхэхгүй бол эн чинь бүр цаагаар бүр үндснээс очиод оюуны хомсдол, эрдэм мэдлэгийн хомсдол ийм систем болчихлоо шүү. Тэгээд ирэхээр хэн хохирох вэ? Ард түмэл. Ер нь яг мэрэгчлэлт манайд маш их хуртай байдаг шүү дээ. Та нар ингээд хувийн эмнэлгийн эмчнэртэй уулзах юм бол сайн эмч олох гээд чадахгүй байна. Мэрэгчлэлтүүд аюулгүй ховор байна. Сайн эмч олдох. Ингээд ирэхээр бол сайн эмч бэлтгэгдсэн сайн байгалийн өгөөжтэй 100 эмчийн 80 нь бол үнэхээр зүгээр л эрдэм эмч одоо рядоваа гэж ярьдаг. Тэр 20 нь бол жинхэнэ чадварлаг одоо өгөгдсөн байгалаас өгөгдсөн байдаг байхгүй юу. Тэгэхээр тэр 20 эмчил бол энэ эрүүл мэндийн салбарыг чи авч явах хэрэгтэй ер нь. Тэгээд тэр улсуудын чинь ингээд тодорхой хэмжээний одоо ялгарч гарах боломж нөхцлүүд энэ тавих хэрэгтэй. Тэрийгээ 100% ашиглах хэрэгтэй Монгол улс. Ингээд ирэх юм бол эрүүл мэндийн систем саяны тэр гадаадшаа явдаг гэдэг асуудал чинь байхгүй болчих шүү дээ. Тэгээд ирэхээр энэ би энэ анагаахын сургалт мургалтын асуудал одоо 10 хэдэн хувийн сургууль байна. Бүгд эмчилдэг болсон. Тэгээ гараад ажлын байр байхгүй. Байхгүй. Ямар чанаргүй сургалт. Совлогч байхгүй болсон. Монгол улс совлогчгүй болчихлоо. Буу эмч. Тэгээ тэр нь одоо нэг л диплом барьсан нэг хаан хүүхдүүд яваад байдаг. Үнэхээр чадвар чансаа нь бол хаана байна? Хөгжих нөхцөл орчин байхгүй байна. Ингээд нэг тийм системийн хажууд бүр аюултай нөрөлчлээ. Энийг энэ Монгол улсын эрүүл мэндийн систем ийм байдалд орчлоо гэдэг энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр хүртэл ярих хэрэгтэй гэж би бодож байна. Тэр нэг хар хайрцагны бодлого энэ төргээл янзсан юм ярьдаг шиг гонт тэр энэ дотор бол эрүүл мэндийн салбарыг яаж ингэж чанаржуулах вэ? Яаж сайжруулах вэ гэдгийг ярих хэрэгтэй. Нэн дээр үү те? Нэн дээр ярих хэрэгтэй. Дээр ч одоо нэг эмнэлгийн одоо тусламж гэж ойлгодог л ш. Эмнэлгийн тусламж. Одоо бол нэг үйлчлэгээ утсан юм биш. Үйлчлэгээ гэдэг чинь өөрөөр хэлбэл жоо арилжаа тал руугаа. Ер нь бол барууны систем бол эрүүл мэндийн систем бол түүц бөгөөд яг арилжаа юм байна. Тэр нь бол зөв ёс суртахуун зөв одоо эрдэм мэдлэг дээр үндсэн суурлагдсан ийм л арилжаа юм байна. Бид нар ерөөсөө тэрийг тэгж хүлэмжшрэхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөөт чинь хөгжихгүй болчихдог. Ерөөсөө л хэрв тэр арилжаа бол сайн амттай сайн бох авахыг бид нар хаанаас авах уу гэдгийг тэр хүн чинь 2-3 худалдаж аваад нөгөөдөл чинь мэдэн шүү дээ. Яг тэр шиг сайн эмнэлэг сайн эмч тэр гараад ирнэ. Тэрний сан бол тэр гараад ирэнгүүт нөгөө ард түмч өөрөө хожоод явчихна. Тэрийг бид нар хийж өгөхгүй болохоор өнөөдөр сайн эмчраа аягүй их байна. Хөгжилтэй өөрийн байгалийн одоо авяас өгөгдөлтэй тийм сайхан эмчнэр ямар ч хөгжилгүй ямар ч тэр хүний ашиглаж байгаа юм байхгүй шүү дээ. Би одоо сонсож байхад бол энэ маш олон одоо ингээд сувилагч нар байхгүй болоод байна. Маш олон байгаа сувилагч нарыг бол шийдэл энэ Америк, Канада, энэ Европын орн руу аваа явуулсан. Визийн чөлөөтэй гаргаж өгөөд энэ бодлого явж штэ. За тэгээд бас чадвартай эмчнэрийг бас ингээд Европын орнууд руу бас юу гэдэг тэр чинь өндөр цалин авж штэ. Тэр чинь нэг дор хаяад одоо тэр нэг 6-аас 8,000 еврог цалин авж штэ. Энэ евро гэдэг чинь одоо сарын 15 сая төгрөгийн цалин авах шүү штэ. Ер нь энэ систем буруу болохоор нөгөө улсууд чинь амьдрах нөхцөл орчин ахуйн буудаад цалин үнэхээр бага болж байна. Тэгээд ирэхээр гадагшаа их явж байна. Солонгосын руу одоо сайн эмчнэр зөндөө тэнд очиж юу хийдэг гэсэн чинь хар ажил хийдэг юм байна. 3 сар ихэд жилийн цалин болчихдог гэж. Тийм үү? 3 сар хийгээд жилийн цалин болчихдог. Гэхдээ багийн эмч 3 сар ажиллаад би жиргэн цалин олчдөг юм аа. Тэгээд ингээд ирэхээр бол 1 сар ажиллаад 4-5 сарын цалингаа авчдаг юм аа. Асуудалгүй болчих жоохоо байхгүй тий. Тэгээ би энэ үр хөвгт нөөд байрны зээлээ төлждөг юм аа. Ингээд ирэхээр бол энэ бол манай эрүүл мэндийн системийн одоо үнэхээр сайн эмчнэр бол
чинь хүн амьдралтай чадвартай хүн чинь бол өшөө сайн амьдралыг хүсдэг. Тэгэхээр манай салбар улам догдож байна гэсэн үг. Бүр мундаж. Чадвартай гараа авчиж байна. Чадваргүйнүүд нь үлдэж байна, тий? Тэгээ энэ хууль эргэцэн орчин нөхцөл маш муу. Тий? Энийг бол нэн дээр бодлогын хэмжээнд өөрчлөөсөө Монгол улсын төр засаг гэж байгаа бол энэ дээр анхаарахгүй бол зүгээр нэг тийм улс төрийн одоо нэг шоу маягаар одоо эрүүл мэндийн системийг 50%-аар нэмэнчих шиг нэг 5 аппарат нэмж авч 50 ч шиг энэ бол хотлоо буруу тий агуулга биш ямар ч утга байхгүй. Одоо би саяхан дээр авилгалтай тэмцэх газар нэг өдрийн хичээл бидний суулгалаа. Гэсэн чинь тэд нар эрүүл мэндийн системд авилгал гэж юу байдаг юм бэ гэж ярьж байна. Сумд очиод эрентген аппарат авчиад тавьчихсан. Сумд очиод нөгөө эхо машин авчиад тавьчихсан. Сумд нөгөө зүрхийн сахилгаан эмчилгээний машин авчиад тавьчихсан. Тэгээд ингээд нөгөө төсөл гэдэг нэрийн доор өчлөөн ингээд аппарат авчиад тавьчихсан. Тэрийг баг цонхоо хаах одоо хаалт маягаар ингээд өөрөө тавьчихсан. Тэгээд тэр нь зайдал байгаа зүйлж шүү дээ. Ямар шашилгаа байх. Тэр чинь бол нарийн мэрэгжлийн эмч хийдэг ажил. Тэр зөв хуулийн өргөн зардал тийм өргөн зардал маш утгагүй менежмент амар юм байна. Тэгээ тэр чи авъя гэсэн эмч байхгүй шүү дээ. Сум эмч авъя гэж хэлээгүй шүү дээ. Авъя чи тараачдаг. Нөгөөдгий чинь авъяад ингээд энэ буруу систем л гай. Энэ буруу улс төрийн гай. Та нарын мэдэх бол энэ Эрдэнэт тийм Японы юугаар Эрдэнэтийн үйлдвэрийн нэг том онцлогын төв нэгдлээ шүү дээ. Тэнд ачаал байхгүй. Тэнд боловсон хүчин байхгүй. Эндээс нэг 2-3 юм шиг ирээч нэтэр байрыг орон сууц өгнө тэнд байдаг. Тэгээд тэнд бол тэр их олон сая долларын үнэтэй орчин үеийн тоног төхөөрөмжүүд ашигладаг. Гих метр аягүй их ашигладаг юм уу аягүй их байна. Энэ бол нөө системийн буруу гажууд л байхгүй. Ер нь 3 сая хүнд бол нэг 2 МРА аппарат байхад бол тэр 24 цагаар ажилладаг юм ер нь. Тэгээд л ингээд юмудаа хийждэг өстой. Одоо тэгт чинь одоо нэг л их аппарат ярьсан улсууд. Тий. Мөнгө хийн гэсэн бол мөнгө хийн бол мах шүү дээ. Тэгээ одоо тэгээд нэг ийм тэгтэл чинь бол яг тэрийг уншаад тэрийг имжлээд ингээд энд нэг юм харагдлаа. Энийг авчих уу яах уу гэдгийг тэр нарийн мэрэгжлийн эмч чинь шийдэн шүү дээ. Тэгтэл чинь бол нэг л их тийм нэг л буруу юм руу орчлоо шүү. Одоо энэ эмчийн мэрэгжлийн стандартын шалгалт гэж нэг юм байгаа юм. Тэрийг ингээд аваад үзсэн чинь 80% тэнцэхгүй усуд гарч ирсэн. Тэгээд ирэхээр нь хэл ам хийж нөгөөдөл чинь. Энэ одоо шалгалтын байгууллага энэ одоо хөгжлийн ангаах ухааны хөгжлийн төв гэж байдгийг. Эдгээр ерөөсөө бүр амьдралаас тасархаа аюултай асуудал хийчихгээд. Үгүй. Үнэхээр тийм төвшөнд байгаа. 80% шаардлага. Тэгээд ирэхээр нөгөөдөл чинь босоо оноогоо багсгаж байна. 80-аас дээш авах хэрэгтэй юм чинь 70 руу авч хийж тэнцүүлж байна. Энэ ч одоо ерөөсөө эрүүл ус байхгүй юу юм чинь. Тэр 100 эмч төгсөөд 20 ажлын чадвартай байх хэрэгтэй. Тэр 80 нь бол яг тэр сайхан өөрсдийнхөө боломжоор анагаах ухааны мэдлэгтэй ойлголттой байж л тэр явж байгаа. Сайхан анагаахын боловсролтой тийм тэгээ байж яг тэр. Заавалчгүй тэр 20 эмч дотор орох гээд бүгдийг нь оруулах гэдэг хэрэггүй шүү дээ чинь. Ер нь Монголоос эмчийн тоогоор дэлхийд бүр 1-2-т явдаг шүү дээ. Тэгээд одоо тоо иргэдэг. Амар. Энэ бол та нар ингээд үзэх юм бол дэлхийд эмчийн хангалтын нэг хүн доногдох эмчээр бол аюул өндөр явдаг. 10 мянга 10,000 гаруй эмч байгаа. Тэгээд одоо энэ чарах биш ийм олон бас сургууль хэдэн сургууль гэсэн мэ та 14-5 тийм одоо үйлдвэрлэж шин үйлдвэрлэж байхгүй. Яг хөө тэд нар бол би энэ үнтэй ярьж ирсэн гэсэн чинь үйлдвэрлэх хэрэгтэй байна. Тэр сайхан айлын авгаа анагаахын мэдлэгтэй байг. Тэр сайхан одоо юу гэдгийг ээж хүүхдийн юу болж байгааг мэдэрдэг баг. Тэр бол анагаахын мэдлэг олгоход болно. Гэхдээ эмчийн шалгуур бол маш өндөр байх хэрэгтэй. Тэр анагаахын сургууль дураараа мөнгөтэй хүн төгсгөлд өөрөх юм. Тэгээд нэг хүүхдээ зөв одоо хүмүүжүүлээд тоолждаг, нөхрийгөө зөв одоо эрүүл мэндийн талаас нь харцдаг ийм мэдлэгтэй сайхан ихнэр байг л тэр. Заавалчгүй тэр 20 руу орохсгүй шүү дээ тэр чинь. Тэр 20 руу ордог чинь байгалийн чадварлаг, өөрийн хүсэл өрсөлдөөн энэ бүгд бий болох хэрэгтэй байхгүй. Тэгтэл чинь бол энийг бол хийхгүй байна. Одоо яг нэг удаа гэсэн чинь амар юм байна. Та нарт хэлэхэд. Одоо энэ эмч биш болсууд. Эмч хийж ирж. Юу гэсэн үг вэ? Уламжлалт эмчилгээ төгс. Тэр бол уламжлалт эмчилгээний марампын чиглэлийн хүн. Тэгс чинь зүрхний эмчээр орж ирэх. Гэхдээ энийг зохицуулж барих ухаан уул биш те. Ямар шинжлэх ухаан биш тэр чинь.
Тэр бол туслах одоо нэг барилгын үндсэн ажилт нь одсон баг нуруу нь бол топо одоо энэ каркас гэдэг юм. Тэрний наан нь бол зүгээр нэг туслах юм байна шүү дээ чинь одоо. Өрлөг шавардлага одоо өнгөц ус одоо юу гэдгийг одоо энэ таас хөмсөг өдөргөл янз бүрийн юмуд хийдэг юм шиг байна. Тэрэн шиг тийм юм мэрэгжил байна. Тэрний хүн чинь очиод үндсэн очиод баг нь болоод ирэхээр юу болох вэ? Одоо манай эмнэлэгт би танаас нуухгүй. Зүрх судас дотрын эмч нараас уламжилт төгссөн улсууд хаан хамаагүй улсууд ч гэдэг чинь бол тэр юугаар л явах хэрэгтэй, тэр уламжилтаар л явах хэрэгтэй улсууд дотрын эмч хийгээд нарийн мэрэгжлийн эмч хийгээ явж байна. Гэхдээ энэ ч одоо ёс суртахуун, энэ чинь нөгөө дөрвөн журам юу хаана байна вэ? Амир. Би энэ л хил язгаар энэ төр байхгүй байна тийм. Уул нь нэг юм байгаа. Гэхдээ тэрийг барьдаг даргач байхгүй байна. Хүсэхгүй бол барихгүй байна. Тэрийг хянаж шалгаад ирдэг хүн чалга юм. Энэ чинь бол аюул болчихлоо. Мөнгөтэй юм уу, танилтай юм уу, одоо юутэй нь мэдэхгүй. Яагаад орж ирдэг би мэдэхгүй. Тэгэхээр одоо тэр яаж өөрчлөх ёстой? За хууль эрх зүйн орчныг яаж өөрчлөх? Энийг хэлдэг энэ миний хэлдэг лааш яриад. Энийг бол ерөөсөө тэр зах зээл рүү оруулах ёстой. Өөрөө өөрчлөлтөний тавих ёстой. Тэгэхгүйгээр энэ дарга зэрэг энэ тэр юм хийхгүй маань. Энэ улс төрөөр хийдгүү ажил үний чинь. Яг өөрийнх нь бол хөгжлийн бий болохын тулд бол яг энэ зах зээл рүү оруулаад, арилжаа руу оруулаад, тэгээд тэр хууль хяналтын байгууллагууд бус юмуд нь бол яг тодорхой юмудаа барьж яваад үнэхээр энэ чинь ийм байх ёстой шүү. Ийм сургуулийг ийм дүнтэй төгсөж чи энэ орох ёстой шүү гэдгийг хяндаг байгууллагууд жинхэнээр тэрийг л юм байна. Тэгэхгүйгээр одоо ч одоо танилтай юм уу, юутай юм мэдэхгүй одоо ангаах ухааны мэрэгчлэл маш олон юм байдаг шүү дээ. Бие ангаах ухаан гэдэг чинь, уламжлалт ангаах ухаан гэдэг чинь. Тэгээд нийгмийн эрүүл мэнд гэдэг ингээд маш олон сал. Нийгмийн эрүүл мэнд төгссөн юм чи хийхгүй. Уламжлалт төгссөн, уламжлалтынхаа тэр барайцлал тэр зүү төөнөр одоо юу гэдгийг тэрийг хийх ёстой. Гэтэл бол тэр өнөөдөр бол танд бол им бичээ сууна гэдэг асуудал бол буруу л да. Тэр чинь бол шал ондоо програмтай, шал ондоо зорилготой юмуд гэдэг. Туслах ангаах ухаан. Тэгэхээр туслах ангаах ухаан буюу жинхэнэ одоо энийг ангаах ухаан чинь маш олон салбартай байх чинь тэрийг бол дэмжих салбарууд нь л да. Хамгийн гол миний хэлээд байгаа тэр хүн хүчний, боловсон хүчний одоо доройтолд орно. Оюун ухааны доройтолд орно. Суураараа гангацсан. Суураараа гангацчлаа. Тэгээ энийг одоо мөдгөн засах хэрэгтэй. Ер нь бол их сайхан туршлага байдаг шүү дээ. 40 онд Монгол Улсын их сургууль дээр амгаах ухааны факультет гээд Оросоос нэг 5-6хан профессорууд ирээд тэгэд энэ одоо бидний алтан үеийн бидний одоо үнэхээр бахархал болсон гайхамшиг болсон доктор профессор нөгөө багш нар чинь бэлдэж гаргасан шүү дээ. 5 жилийн дотор тэрийг сайжруулж болж байгаа. Тэр хүн чинь лекцтэйгээ ирнэ. Тэр хүн чинь програмтайгаа ирнэ. Тэр хүн чинь ирээд яг Монгол хүний нэг аюултай юм бол энэ арын хаалга би энэ жалга довоор татдаг юм байна. Үнэхээр бол миний найз хүрээд ирэхэд бол би тэр хүүхдэд нь 250-аад хөрч чадахгүй л дээ. Монгол хүний чинь нэг тийм юм байна. Тэгээд ирэхээр бол тэр Орос гэдэг юм уу тэр Америк одоо тэр чинь бол тийм байхгүй. Та сурахгүй сураагүй бол та яв. Ийм л зарчимтай шүү дээ. Тэгээд чи сая чанардлаг боловсруулж гарна. Өнөөдөр бол үнэхээр тиймгүй болчихлоо. Тэгвэл одоо энэ эхний удаад энэ эмнэлгийн дарга нарыг одоо шилбэл энэ яаж шүү дээ одоо хөлбөмбөгийн багууд одоо сайн тренерүүд гаднаас авч тавиад шүү дээ өндөр. Тэр шиг эхний удаад энэ хууль эрх зүйн орчноо шийдэхээс өмнө одоо гадны том мэргэжлүүдэд тавьчихад би энэ ангаахын эхний ээлжинд энэ сургалтын байгууллагуудыг одоо тэр танхимын эрхлэгч нарыг одоо ВОЗ-ын төсөлгээл дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төсөлгээл Азийн хөгжлийн банкны төсөл хичнээн сая долларын бүр аюуштай том төслүүд явдаг юм иддэг юм байна. Тэр ашгаа өгөхгүй байна. Харин тэрний оронд 10 тэр их сургуулийн ангаах ухааны их сургуулийн 10 техник нэг 5 жил гадны урилгат зочин профессороор удирдуулахад тэр бол тэгэл сэгцрэл ирнэ. Тэр хүн тавих юм та бол Монгол хүний авилгалд автахгүй шүү. Та яг энийг сургана 15 жилийн дараа энэ хүүхд тогсоход эмч гарч ирнэ. Ерөөсөө ганцхан тийм. Та тэгээд тэр ВОЗ-ийн салинг ав. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гуймаар байна шүү дээ. Би нэг эрүүл мэндийн системийг сайжруулад эмчнэрээ нэг чадварлаг боловсон хүчин бэлдээд гармаа 5 жилийн дараа сайн эмчнэр гараад ирнэ. Тэр чинь төгсөж гарангуудаа 10 жилийн дараа хэд бол жинхэнэ нөөдх гадагшаа явдаг гэж зогсоож чадна.
боловсрол эрүүл мэнд хоёр бол энэ үндэсний аюулгүй байдлын үндсэн юм. Дарга нутгийг ерөөсөө үзэхгүй. Би энэ тэгснээс Солонгост аюул. Тэгээ хохирол нь бол ард иргэдэд тусна. Тийм. Ард иргэд тусна шүү дээ. Тэгээ нам болохоор хийдгүй юм байна л да. Нам бол зөвхөн ард түмэнд кока авч сайн байх юм бол ард түмэн юунд дуртай, үнгүй юм дуртай. Тэр чинь нөгөө систем зүг байх нь л тийм шүү дээ. Тэрнээс би дарагтайгаа тохирохгүй маргааш чи гүдбай. Би одоо ингээд ерөнхийдөө өөрөө ярианс ингэж ойлгож байна. Ингээд галт дээр нэг замаасаа гарчдаг шүү дээ. За нэг тийм хөл маргаж шүү дээ. Юу замаасаа гараад онголтсон. Тийм. Бака тэрийг одоо тонж ингээд бүрээ завдчихаг байна. Завдчихаг байна. Тийм. Тэгэхээр бол энэ онголтсныг эргүүлээд задраагүй байгаа дээр нь буцаа тавих хэрэгтэй. Тэгээ одоо Монголд одоо ингээд бас юм биш нэг юм одоо ингээд өөрөө чинь бодлого явуулах гэдэг нэг юм ховидмод удирдлагатай болцсон юм уу гэсэн бас юм яриа байгаа. Тэрний үгтэр бол за эрүүл мэндийн сайд л тодорхой хэмжээний эмнэлгийн дараанд томилдог те. Энэ бол за тэгээд дээр нь нөхдөр хөдөө орнотгийн хариуцлага юм шиг байна. За нэг юм. Тэгжээд нийслэлийн эрүүл мэндийн газар гэдэг том газар баг шиг байна. Тэр бол эрүүл мэндийн яамнасаа тусдаа хот гэж их хайлын мэдлэлт хотын даргын томилгоонд явдаг гэдэг. Тэгэхээр энэ бол одоо удирдлагын хувьд бол одоо бодлогын хувьд бол ингээд 2 сарн тусгаарлагдсан 50% шүү дээ чинь. Тэгээ маш эрт хүчтэй хэсэг шүү дээ. Энийг тэгэх хэвээр байдал чинь тэр нийслэлийн захиргаа гэдэг бол өөр. Энэ том хотын аж ахуй гэдэг бол өөр. Тэрлүү авч явтгаа ичсэн. Тэгээ зам цагтаагаад тусдаа. Тэгээд үг тийм. Тэр айгүй гажуудлуудын зүгээр нэг энгийн юм жижиг юм. Тогтолцооны юм бол аль ч улс орнд бол ийм байхгүй хаа. Тийм. Ер нь бол буруу л да. Тэгээ манайх ер нь нэг юм надад ажиглагдیں۔ Сайн боловсон хүчин мэрэгчлэлтийн ховор. Одоо бүх салбарт тийм байдаг юм байна. Одоо компани бүсийн захирлуудтай уулзахад би нэг тийм сайхан мэрэгчлэлтэн олж авах гэж чадахгүй. Чи над санал болгох хүн байна уу? Тэрсэн тэмх хүмүүс их байна. Тэгэхээр ирэхээр бол энэ нийгэм чинь хөгжихгүй байна. Энэ юу ч буруу яваад байна. Гэтэл бол Монгол хүн бол чадварлаг гэдэг үнэн. Тэр чинь хөгжүүлэх нөхцлүүд нь байхгүй шүү дээ. Та одоо ингээд нэрлүүл одоо хин хэнийг нэрлэх вэ одоо ингээд Монголын одоо ингээд сайн эмчнэр ингээд салбараас гээд одоо имлгээсээ юм уу Монголын салбараасаа гээд одоо мэрэгчлээ хүн мэрэгчлээ мэддэг байхгүй. Яг үнэхээр бол одоо ингээд Улаанбаатар хотод 50 гаруй зүрхний эмч байна. 50 гаруй зүрхний эмч байна. Тэрний хуруу тоолох юм бол 5 хүн өнөөдрийн төвшөнд миний сэтгэлд сайн гэж бодож байна. 10% шүү дээ. 10% байна тий. За шүд байна, нүд байна гэж байна. Яг салбартаа тий. Тэгээд ирэхээр энэ чинь бол аюул их цөөхөн найдвартай найдад үзүүлчих сайхан эмчнэр бол ховор байна. Гэхдээ байна. Тийм тэр нь маань одоо ямар ч одоо өсөлтөн, хөгжил, дэмжлэг байхгүй. Тэгээд ирэхээр би энийг бол тэр 5% эмч тэр 5% юм аваач шүү. Ер нь чирч юм тий. Чирч шүү тий. Тэр яг хөө тэр бусд нь бол дундч байж л гэдэг юм. Нийгэмд бол дундч байх хэрэгтэй. Тэр бол тэр хүмүүс бол одоо энэ эмнэлгийн салбар нь төрөөс бол бодлогоор дэмжиж тий. Тийм улсуудыг чинь дэмждэг юм байна. Тийм улсууд энэ системийн чинь аюул нь тийм сайн зөв хүмүүдэд дэмждэг юм байна. Тэд нар чинь бол өөрсдийн мэдл чадaltaй, өөрсдийн санаа бодолтой болоод ирэхээр тэр даргын нөгөөх аясаар гарын аясаар цаасны үзгийн аясаар хөдлөхгүй шүү дээ чинь. Маасын сэтгхүү давмгаалсан мó. Маасын сэтгхүү тийм. Тэр чинь бол алилгаар өөрийн дагаж намирдаг улсуудыг л даргах чинь тэмхүүл улсууд дуртай байна шүү. А тэрнээс наадах чинь буруу байна гэдэг эн чинь ингэдэггүй маа гэд хэлэх юм бол энэ ер нь яшиг л шүү дээ. Сайн мэрэгчлэн маш үнэтэй мэрэгчлэн ямар ч юм бодохгүй халж шүү дээ. Амар. Би бол тэнд л харамсдаг. Эн чинь байглаас өгдсөн, Монгол улсад өгдсөн аз жаргал даар бэлэн штэ. Тэр сайхан бэлгийг чинь авчиад өөртөө тохирохгүй байна гэдгээр халж штэ. Тэгээд нөгөөх нь одоо Солонгос болоос би одоо энэ нэг эмчтэй уулзчихсан хүүхдийн одоо нэгдүгээр төрхийн хүүхдийн няраа эмчээс ирээд над дээр уйлжсэн. Би манай засгийн надад явна гэж чи айгүй гомд чинь таньгүй яана гэж юм. Тэгээ би болохгүй байна. Нөгөө түрүүч хэлдэг Солонгос. Тэгээ яач вэ гэсэн чинь дарагтаа тохирохгүй. Дарга нутгийг ерөөсөө үзэхгүй. Тэгээ би энэ тэгснээс Солонгост аюул. Тэгээ хохирол нь бол ард иргэдэд тусна. Тий. Ард иргэдэд тусна шүү дээ. Тэгэхээр чинь энэ системийг бол тэр чигээр нь задлахгүй болохоо олж байгаа юм. Энэ удирдлага бол ер нь бол би тэгж боддгийн шүү. Энэ эмч эмнэлгийн байгууллага дотроосоо өөрсдөө мэдж сонгодог байх хэрэгтэй.
Тэр хүн хэн нэг гэдгийг чинь бид нар өөрсдөө мэднэ. Тэр яам тамаа дээрээс улс төр намаас тэр одоо нам содогдлоо бүх хэмжээний дарганаас солигдож шүү дээ. Үгүй энэ ч одоо юу вэ? Ядч одоо ингээд сайдыг салбар мэддэг бол эмнэлгийн дарганаараа эмнэлгийнх нь тий мэддэг болмоор тийм бас цаг хэрэгтэй юм шиг. Ерөөсөө өөрсдөө бид нар амьдралынхаа чиг баримжаа энэ ажлынхаа чиг баримжааг аваад юу танад бид нар тэрийг өгчөөч тэгэн бол чинь хөгжиж штэ. Тэр хүн ч гэсэн тэр хамт толондоо тэр эмнэлгээ хаштайхан авч явахыг бодно штэ. Одоо бол сайдд сайхан харагдах бодно хөөс өөр юм байхгүй штэ. Тийм л юм байна. Эндээс ер нь яг энэ системийн асуудал бол бүх эрх шургандаа. Тэгэхээр энийг бол зүгээр сайхан энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэж юу хийж идэх юм. Эрүүл мэнд маань унчлаа шүү гэдгийг бодмоор. Ингээд ерөөс энийг тэр урсгалд нь байгалийн жамруу навьж тавьмаар 5 жилийн дотор 10 жилийн дотор зүгээр шинэ юм босоод ирэх шүү. Одоо оюутлага оюузыг ярьж байгаасаа тэр хэмжээнд л одоо ярих ёстой тийм эрүүл мэндийн асуудал. Юу оюутлага. Тэрнээс илүү хэмжээд энэ эрүүл мэндийн асуудал Монголын ард түмний эрүүл мэнд сайн сайхан байх асуудал боловсрол эрүүл мэнд хоёр бол энэ үндэсний аюулгүй байдлын үндсэн юм. Та сайн эрүүл биетэй, эрүүл хүүхэдтэй, эрүүл эхнэр одоо гэр бүлтэй баймаар байна. Тэгтэл чинь бол энэ эрүүл мэндийн систем чинь тэр шаардлагыг хангахгүй шүү дээ чинь. Болохгүй байна. Ард түмэн байна уу байна. Ард түмэн чинь аюулгүй баялаг юм байна. Өөрийгөө сэвэршүүлэх чадвартай байдаг юм байна. Ингээд өөрөө хөгжих тийм одоо механизмтай байдаг юм байна. Энэ юмуудыг тавьж өгөхгүй шүү дээ чинь болохгүй байна. Тэгээд тэгэхээр энийг энэ би бодох нэг энэ намуудын бас улсуудтай би найз нөхдөд уулздаг улсууд байна. Та нар ингэж гэдэг. Тэгээд нам болохоор хийдгүй юм байна л да. Нам бол зөвхөн ард түмэнд коко авч сайн байх юм бол ард түмэн юм дуртай, үнгүй юм дуртай. Хүн бол үнгүй сул байгаа юм дуртай юм байна. Ер нь. Тэр нь бол цаанаа эргээд алчдаг. Нэг хоёр өөр сонирхол байна тийм хоёр өөр сонирхол байгаа байхгүй юу? Мэдээж үнгүй сайхан юм байх юм бол сайхан л гэхдээ эн чинь хөгжилгүй бөгөөд аюул болох ч. Гэтэ энэ бас үнгүй биш. Тэгс нөгөө талаас үзэхтэй тийм шүү дээ. Үнгүй биш юм чинь аюултай. Тэгээ өөрөө эцэст нь хохироод байгаа байхгүй юу? Өөрсдөө тэгээ манай эмчнэр гэж ярьцгаад энэ телевизээр мэдээлэл дээр сонсож байхад үнэхээр бол энэ бол өөрсдөө ч юм болж байгаа. Энэ намаас болж байгаа. Монгол улсад энийг ингээд ярьдаг, хэлдэг тэр үндсэн аюулгүй байдлын зөвлөл нь бодлого гаргаад энийг ерөөсөө бүр улс төрөөс ингээд энэ юу руу н оруулъя. Би энэ ингэж боддог шүү дээ. 5 эмнэлэг байна. 1-р эмнэлэг, 2-р эмнэлэг, 3-р эмнэлэг, госпитал одоо ингээд энэ нөтөх төрийн тусгай эмнэлэг гэдэг ингээд. Энэ 5 эмнэлгийг ядаж нэг 3 нь хөвчлөлт. Хоёр нь нөт ард түмний үнгүй юм дуртай улсуудын эмнэлэг гэдэг. Нөгөө гурч нь бол эрүүл мэндийн салбар чинь одоо нийгмийн одоо юу одоо тэр тэтгэлэг юу шаардсан хэсэгтэй. Одоо тэр одоо нөгөө ядуусын хэсэг гэж яриад байгаа бүлэг биш үү? Тийм халамжлалт эмзэг бүлгэд хамаарсан гэж яриад байгаа. Тэр юм уу ер нь бол яг бодлогын эмнэлэг тийм үнгүй юм дуртай улсууд тэр эмнэлэгт очиж болно шүү дээ чинь тийм. Мөнхтэйч бас үнгүй юм дуртай хүн биш тийм. Тэгэхээр чинь тэр нь очиг нөгөө гурван хувьчлагдчих өрсөлдөө дээр нь өөрөө хөгжөө дээр нь сайн мэргэжлтийг хайгаад эхэлнэ, сайн мэргэжлтийг сургаад эхэлнэ, ингээд ирүүлж эхэлнэ. Тэр яг хөө тэр үнгүй юм дуртай улсууд бол тэр тэгээд нэг яг энэ системээр явж лээ яг. Би тэр эмзэг хэсэг юм уу, үнгүй юм дуртай хэсэг юм уу тэднэрд бол гомдоод ах байхгүй тэр хүн тийм байж болно. Тэгээд тэд нар бол тэр нүгээрээ явж лээ. Энэ систем чинь унж болохгүй, ялзарч болохгүй. Та бас хэлжсэн ингээд энэ одоо ингээд эмчлэр ингээд ийм чанар зүхэ байсан. Тэ? Одоо бол ингээд нэг тийм өөр шинжлэх ухааны энэ надад ингээд би чинь зүрхний эмчилж болохоор ингээд чагнасан та чагнахгүй мөн гэж. Яг үнэхээр чагнуураа мэддэг юм бол одоогийн энэ аппаратаар үзэж байгаагаас 10% шүү. Өнөөдрийн үед эхо тэргээ зүрхний эхо тэргээд ингэж шүү дээ. Тэр чинь бол бүх урсгалын, хурдын, эзлэх хүүний агшиж байгаа чадварыг ингээд бүгдийг ингээд тооцоолоод хаашаа чиглэлт, хаашаа яаж одоо эргэлдэж байна тэргээд энэ шиг үйлдэл гараад ирсэн. Үйлдэлээр бүр ингээд хараад бүр ингээд тэгээд ингээд ирэхэд бол тэр чагнуураар нэг түг гэдгийг сонсох бол юу ч болсон. Тэгээ өнөөдрийн шинжлэх ухаан бол аюул өндөр хөгжиж байна. Маш өндөр хөгжиж байна. Одоо судсан дотор юмуд энэ бүгдийг ингэж гүйлгэж хараад хаана ямар хатуул, хаана ямар шархлаа, хаана нарийн эсэл одоо ингээд бүр
Нет юм шиг харж байна тийм. Одоо би бол багтаа нэг янда хуулийн шиг мэдтий. Тэр шиг юм хийж шүү дээ. Одоо тэр. Тэгээд тэрхэр чинь бол үнэхээр техник технологи бол энэ нано технологи, энэ электроникийг дагаад айгүй хөгжчихлээ шүү дээ. Тэгтэл чинь бидний төвшин бол бидний сэтгхүү бол болоогүй байна. Болоогүй. Үнэхээр бол би тэнд л жоохон харамсаж байна. Айгүй харамсаж байна. Би бол одоо яг ингээд үе өнгөрөөж байгаа одоо мөдхөн одоо дараа үед шилжүүлж өгч байна. Дараа үе маань сайн сайхан байгаас надаас илүү хүчтэй байгаас надаас илүү өндөр мэдлэгтэй чадвартай болоос эдгээр маань яандаа гэж би бодож байна. Энэ одоо эмнэлэг дээр боловсрол дээр ийм чадвартай хүмүүсийг эн чинь тэтгэвд гаргадаг юм уу одоо тий улам ашигладаг тийм. Тэр чинь нөгөө систем зүг байх нь л тийм шүү дээ. Тэрнээс би дарагтайгаа тохирохгүй маргааш чи гүдбай та 60 хүрсэн юм байна шүү дээ. Тий. Шаардлага тий. Тэгэл тэр би хэллээ шүү дээ. Аюу сайн мэрэгчлээ зүгээр дарга ингээд алчиж шүү дээ. Хайрын сайхан зам. Манай өнгөрөөс хэд хэдэн сайхан улсууд явчлаа. Аюу их байгалийн өгөгдөлтэй, аюу сайн гадаад одоо нөгөө баруун Европ дээр төгссөн. Тэгээд үнэхээр бол явчихж шүү дээ. Явуулчих шүү дээ. Би хэрэг хувийн эмнэлгийн дарга байсан бол тийм хүнийг алтаар үнэлээд байлгана. Чи минь байж танд ингээ боломжийн цалин өгөхийг бодъё. Гэтэл энэ улсын юм чинь цалин нэмэгчгүй хоёрдугаар чиний эсрэг сөрөлцөөд байхаар чинь чи бол ерөөсөө тий. Тэр бол одоо юу эрүүл мэндийн асуудал чухал шүү дээ. Хувийн эмнэлэг болоод ирэх юм бол тэр чинь миний энэ эмнэлэгт олон үйлчлүүлэгч ирэхийн тулд энэ эмч байх хэрэгтэй. Үнцэнтэй хүн байх хэрэгтэй. Тийм. Олон үйлчлүүлэгч ирэх чинь цаана өнөөдөр ингээд арилжаа ярьж байгаа юм шиг санагдаж байгаа боловч цаанаа Монголын ард түмэнд тустай ажил хийсэн. Яг бодтоор юм. Нэг нөгөөдөө бид нар өдөр тгчний хүмүүстэй гэж бодсон чинь. Тэд өдөр хэд үзлээ? 40 хүн. Яг одоо энэ барууны эмч нар бол 100 гаруй явж штэ. Өндөр нарийн мэрэгжлийн эмч. Тэр чинь нөгөө цалин нэмэгдэн штэ. Тийм үү те. Тэр чинь тийм их нөөц авах. Тэр одоо нэг 40% дээр л байна гэсэн үг шүү дээ. 40% дээр л авах. Тэр нь юус ашиглахгүй. Тийм ээ. Тэр чинь ерөөсө тэгтэл чинь бол яг барууны том профессорууд ингээд тэр 100 гараад үзчих. Очрол дараалцсан тийм. Очрол дараалцсан. Цагийн дараа байгуулсан тийм. Тэгээд тэр чинь бол 100 гаруй хүмүүслээ ингээд гомдоод ах баярлаад цалин мөнгө нэмэгдээд тэр улсуудад баталгаатай юм хэлж өгөөд. Тийм нөгөө хүмүүс баяртай тийм. Аль хэлнэ ийм л систем байх хэрэгтэй байна. Энэ чинь нэгэнтэл энэ дэлхийн өнөөдөр хүлээн зөвшөөрсөн систем бол энэгээр л явдаг юм байна. Тэгээ энийг зөрчинө гэж байхгүй шүү дээ. Хуулийг энэ байгаль нийгмийн хууль гэжтэй хоо. Тэгээ энэ чинь ингээд зөрчөөд ингээд албан хүчээр бариад идэг чинь ерөөсөө ер нь сайн эмчийг бол одоо ингээд иргэд нь хайж л явдаг шүү дээ. Хаана байна. Тэгээд нэг барьж авсан эмчээс салдгүй шүү дээ. Ер нь ард түмэн ухаалаг, ард түмэн маань их мундаг. Тэр бол үнэхээр үний юм байна. Тэр сайн эмчийг нэг хүн сайн эмчээ бариад авах юм бол тэрнээс салдгүй маань. Тэгээ эмч тэрэндээ их дуртай байдаг. Тэгээд тэнгиндээ итгэлтэй харилцаа үүсгдэг. Иймэрхүү юм байх юм байна шүү дээ. Тэгэхээр чинь бол тэр харилцаа бидэрт үүсэхгүй шүү дээ. Та сайн эмч байна. Тэн дээр ингээд үнэхээр миний найз сайн эмч шүүгээд ингээд одоо албан ёсны бус харьцаа үүсгэх юм байхгүй зөвхөн нэг тэмхүүл баг. Тэгэхээр чинь бол тэр барууны оронд чинь эмч би тэр драйзерийн зохиол нөтх гурвалсан нөө мундаг гүдэггүй санхүүч гэдэг тэрийг уншижсэн. Тэнд эмчийн тухай, хувийнхны эмчийн тухай маш их бичигдсэн байдаг байхгүй. Тэг би эмч болохоор тэрийг сонирхож уншижсэн. Тэр хувийн эмч бол тэр хүний жинхэнэ дотны хамгийн үнэтэй хүн баг. Тэр хүнийг хаана үзүүлэх үү, хэнд үзүүлэх үү, хаашаа явуулах үү, энэ бүгдийг шийдэж байна. Одоо дэлхийн авраг болж байна, тий? Дэлхийн авраг болон одоо энэ 32 баг болон эмчтэй байна. Эмчнэр нь хамгийн өндөр цалин авч байна. Хамгийн сайн эмчийг авч шүү дээ. Яг л тэр тоглогч нар их үнцэнтэй. Ийм үнцэнтэй хүмүүсийг хадгалах, хамгаалах, зөв онцлоход бол эмч маш чухал байна, тий? Тэр эмчийг ер нь бол тэр чинь зөвхөн хөлбөмбөгийн баг л ирэл, тий? Тэгтэл тийм үнцэнтэй. Тэгэхээр ер нь бол эмчийн хөдөлмөр ажил бол үнэхээр хамгийн үнэтэй капитал бол эрүүл мэнд шүү дээ. Ер нь хүн шүү дээ. Нөтх Стив Джобс хэлсэн мэлээ өөр юм насвархахаа өмнө хэлсэн.
ерөөсөө л эрүүл байх асуудал чинь ямар ч одоо юмнаас илүү юм байдаг юм байна. Эрүүл байх, эрүүл аж төрөх одоо ингээд энийг би бодоогүй айгүй их бизнес хийсэн байна. Тэгээд өөр хүнээр машин жолоодуулаад явж болно. Өөр хүнээр өвчнөө өөрүүлж болдох юм байна. Тий. Миний орносод хэвлээд өгсөн чинь ямар ч мөнгө төсөө итгэх юм байхгүй. Тэгэхээр эрүүл мэнд шиг үнэтэй байхгүй. Тэгэхээр энэ эрүүл мэндийг ингэж өнгөдүүлдэг бол улс орны тэр чигээр нь цагур устгах чинь гэсэн үг шүү дээ. За та бүхэн ингээд цаг энэ өдөрлөг тийш хандж байна. Та ер нь зүгээр яг эмч хүний тухай тодорхойлт байдгүй энэ эмч хүн бол тийм байглаас өгөгдсөн хамгийн их ухаалаг, сэргэлэн тийм одоо байх хэрэгтэй. зөв сэтгэлтэй. Хүний гэсэн хүний төлөө мэрэгжлэнч тийм юм сэтгэлэнч тийм байх хэрэгтэй. Тэгээд ийм сайхан улсуудыг ийм арчаагүй байдалд оруулж байгаа энэ улс төр гэдэг юм одоо хурдан өөрчлөлтөөс одоо юу гэмдэ одоо эрүүл мэндийн салбараа их сайн болгосоо л гэж би хүсэж байна. Тэгэх юм бол би өшөө өнөөдөр 10 хүн эмчилдэг байсан бол би өшөө 100 эмчлэх болцоотой байна. Тэгээд тийм нөхцөлийг, тийм сэтгэлдлийг, тийм хүслийг төрүүлэх хэрэгтэй. Би одоо ингээд ерөнхийдөө өөрөө ч яриансан гэж ойлгож байна. Ингээд галтар нэг замаасаа гарцдаг штеп. За нэг тийм хөл марагдчих штеп. Юу замаасаа гараад онголтсон. Тийм. Бака тэрийг одоо томч ингээд бүр задарчаагүй байна. Задарчаагүй байна. Тийм. Тэгэхээр бол энэ онголтсыг эргүүлээд задраагүй байгаа дээр нь буцаад тавих хэрэгтэй байна. За ингээд таны хүрэлцэн ирж эрүүл мэндийн одоо яг өнөөгийн нөхцөл байдал ер нь бол энэ хандлагын талаар ярилцсан хөрөлцөнд талархъя. Би бас баярлалаа. Танаа энэ контрол АММ гэдэг энэ телевиз радиогийн улсууд энэ бас эрүүл мэндийн салбараар ингэж бас ингэж ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө санаад сууж байгаа нэг ч гэсэн хүн байна, нэг ч гэсэн компани байна гэдэг би тэнд баярлалаа. За манай дэвид бас ингээд хай доктор гэдэг бас эрүүл мэндийн бас би даасан сайт бас явж байгаа. Бас бид нар эрүүл мэнд бас энд бас хэвлэл мэдээллийн бол хувь нэмэр оруулах хэрэгтэй гэж ойлгож байгаа шүү дээ. Тэнд чинь бол үнэхээр сэтгэл зүрхээр ард түмэнд зөв мэдээлэл өгмөр байна. Энэ нэг одлаа нэг коммерцгийн худалдааны амар сурталчилгаанууд энэ бүх телевизэр сайтаар яана гэмээр дотор мухармаар явдаг болчих шүү. Тэгэхээр танах ийм зөв эрүүл юм ярьж байгаа чинь сайн байна, баярлалаа. Одоо таны одоо энэ эрүүл мэндийн талбарт урт удаан байгаасаа олон одоо юугаа үзүүлж байгаасаа гэж одоо хүсэж байна. Баярлалаа. Сэндийн энх бат контрол комендатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.